Сайн мэцэн өрхөмдөд үзэгчтэй намайг гамбатын баасан сүрэн гэдэг та бүхэндээ дэлхийн төвд 7 хоногийн онцлог мэдээ нэвтрүүлгийг хүргэж байна. Бид энэ нэвтрүүлгээрээ өдөр бүр хөрш орнуудаа бүс нутгуудад болж байгаа онцлог үйл явдлуудыг хүргэдэг билээ. Харин 7 хоногийн төгсгөлд хамгийн сонирхолтой сурвалжлагуудыг нэгтгэн дүгнэж хүргэдэг уламжлалтай. Ингээд өнгөрсөн 7 хоногийн онцлог мэдээнүүдийг хамтдаа үздэцгээе. Бродын нийслэл Улууд хотод дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн ахын дүүс хотын төлөөлөгчид цугларлаа. Монгол, Хятад, Балб болон Оросын холбооны улсын бүс нутгуудаас хүрэлцэн ирсэн зочид хотын 360 жилийн ойн баяр хүргэсэн юм. Хотуудын нөхөрлөл жил ирэх тусам хэрхэн бэхжиж байгааг эхний сурвалжлагаас үзээрэй. Улаанудаа хотын дарга анд нөхөр хотуудаас ирсэн төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Бүгд нарамдах Хятад ард улсыг Хөлбөмбөр хот төлөөлсөн бол Монгол улсаас Улаанбаатар, Эрдэнэт, Дархан хотын төлөөлөгчид хүрэлцэн иржээ. Мөн Оросын холбооны улсын Санкт-Петербург хотын Приморскийн дүүрэг, Брянск, Казан, Элиста, Якутск, Хабаровск, Жита хотуудаас ирсэн байна. Манай хот Оросын холбооны улсын олон бүс нутаг, Монгол улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Балб улс гээд нийт 23 ах トゥ хоттой. Жил ирэх тусам бидний найз нөхдийн хүрээ улам өргөжж байгаа нь үнэхээр сайхан хэрэг. Цицерон хэлэхдээ найз бол чиний хоёр дахь бие мөн гэсэн байдаг. Манай хот та бүхэн шиг найз нөхөдтэй байгаадаа баяртай байна. Уулзалтын үеэр хотуудын хамтын ажиллагаа, харилцан туршлага солилцох асуудлыг хэлэлцлээ. Мөн найрсаг харилцан дэмжлэгийг хөгжүүлэхийн ажил бүгдлийг онцлон тэмдэглэжээ. Улаануд хот нь улс төр эдийн засаг, соёл, боловсрол, шинжлэх ухааны төв төдийгүй Монгол Оросын ард түмний түүхэн болон соёлын харилцаа холбоог хадгалан хөгжүүлж буй хамгийн чухал хотуудын нэг юм а. Элиста Улаануд хотуудыг ахын дүүсийн бат бөх харилцаа олон жилийн нөхөрлөл холбож байдгийг бахархалтайгаар тэмдэглэмээр байна. Хэдийгээр 1000 гаруй километрийн зайтай ч манай хоёр нийслэлийг үндэсний уламжлалын залгамж чанар, олон зууны түүхээ хүндэтгэх хандлага, өвөг дээдсийнхээ соёлын үеийг нандинан хамгаалах үзэл нэгтгэдэг. Зочид Бродын нийслэлтэй тогтоосон олон жилийн найрсаг харилцаа, хамтын ажиллагааны үр өгөөжийг онцлон тэмдэглэлээ. Энэний үр дүнд дэд бүтээц эдийн засгаас эхлээд нийгэм соёлын харилцааг бэхжүүлэх хүртэл бүхий л салбарт харилцан туршлага солилцож байна. Төлөөлөгчид Улаануд хотын 360 жилийн ойд баяр хүргэлээ. Гучин хорхог амжилт тогтоохоор олон зочин жидийн дөрөвт болох боргон хоньны мах наадамд бэлтгэл эд өрнөж байна. Наадмын хүндэт зочдын дунд Монголоос ирэх тоогооч нар багтах бөгөөд азтай оролцогчдын нэг нь автомашины эзэн болох ажээ. Яагаад 6 дугаар сарын 20-нд Бродыг зорих хэрэгтэй вэ? Ингээд хамтдаа сонирхцгаая. Боргон хоньны мах наадам нь Бродын оршин суугчид болон жуулчдын дунд хэдийн нэр хүндтэй болсон үйл ажиллагаа юм. Жил болгон тус наадамд 10,000 гаруй хүн өрөлдсөн ирдэг байна. Энэ удаа зохион байгуулагчид хоолны болон соёлын өргөн хүрээтэй хөтөлбөр бэлтгэжээ. Бид 30 хоноор 30 орхиг хийхээр төлөвлөж байна. Энэ бол бэлтгэхэд нэлээд уур чадвар шаарддаг дээд зэргийн үндэсний хоол юм. Монголоос 15 тоогооч ирнэ. Наадмын үеэр спортын тэмцээн уралдаан, гар орчуудын үзэсгэлэн худалдаа, тоглолт, төрөл бүрийн уралдаан болно. Тухайлбал анх удаа өмнөд Бродын мисийг шалгаруулж, шилдэг загвар зохион бүтээгчийг тодруулах юм. Энэ бол зөвхөн хоолны баяр биш ээ. Жидийн дүүрэг төдийгүй нийт Бродын брендийг сурталчлах хүчрхэг хэрэгсэл юм. Мөн хөдөө аж ахуйн үйлдвэрлэгчид фермерүүдэд дэмжиж тэдний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн хөдөлмөрийн үр дүнг шин түвшинд гарах боломжийг бүрдүүлж байна. Наадмын талбайд томоохон тайз, сарвч, майхан байгуулж, оролцогчдоос азтан шалгаруулан машин гардуулна. Баярын үйл ажиллагаа 6 дугаар сарын 20-нд Жидийн дүүргийн Атаган булаг хэмээх газарт болох юм. Байгалийн талынхаа ур амьсгалын өөрчлөлтөд харьцангуй дэвсвэртэй болохыг эрдэмтэд тогтоожээ. Эрхэм мужид болсон томоохон судалгааны экспедицийн үеэр 25 хоногийн дотор 300 гаруй гигабайт видео мэдээлэл цуглуулсан байна. Судлаачид өөр ямар дүгнэлтэд хүрснийг дараагийн сурвалжлагаас үзээрэй.
Сибирийн эрдэмтэд 25 хоногийн хугацаанд олон 10 бүс нутагт судалгаа хийжээ. Уламжлалт экспедицийг профессор Тресков судалгааны хөлгөөр зохион байгуулсан байна. Энэ нь шинжлэх ухааны судалгааны аялал зориулан бүтээсэн олон жилийн турш шалгарсан хөлөг юм. Хөлөг дээр 12 хүн болон их хэмжээний тоног төхөөрөмж багтдаг. Тэдгээрийн тусламжтайгаар ариун байгаль нуурын ёроолд өрнөж байгаа үйл явцыг судлах боломжтой. Энээс гадна эрдэмтэд дрон болон бусад техник хэрэгсэл ашиглажээ. Энэ нь амьтдад ямар нэгэн гэмтэл учруулахгүйгээр эндемик зүйлийн нөхцөл байдлыг наривчлан үнэлэх боломж олгодог юм. Дашрамт дурдхад далайн хавын биеийн байдал ямар нэгэн асуудалгүй байжээ. Амьтад ерөнхийдөө сайн хэвийн харагдаж байна. Биеийн жин давгүй тарга твэр сайтай бүгд хар хүрэн бараан өнгөтэй байна. Заримынх нь ус гууж хуй дуусах шатанда орсон бол заримынх нь бүрэн дуусжээ. Энэ бол маш сайн үзүүлэлт. Ер нь их сэргэлэн идэвхтэй амьтад байна. Байгалийн музейн эрдэмтдтэй хамтаа Хойд Кавказаас ирсэн залуу мэргэжилтнүүд ч судалгааны аялалд оролцжээ. Судалгааны баг нуурын баруун эргийн Соснавая болон хүрсэн байна. Гэвч тэр үед байгаль нуурын мөс бүхэлдээ хайлаагүй байсанд бол цааш явах боломжгүй болжээ. Гэсэн хэдий ч судалсан бүсүүдээс эрдэмтэд 300 гигабайтаас давсан дүрс бичлэгийн материал цуглуулж чадсан бөгөөд энэ нь далайн хавууд дэлхийн дулаалд дасан зохицож байгааг харуулсан байна. Бид далайн хавын зам төлөв биеийн байдал болон бусад олон мэдээллийг агуулсан маш их хэмжээний дүрс бичлэг цуглуулсан. Миний бодлоор сайн үр дүнтэй судалгаа боллоо. Үүнийг өмнөх экспедицүүдийн үр дүнтэй харьцуулан судлах боломжтой шинжлэх ухааны судалгаа үргэлжилж байна. Харин 6 дугаар сарын 16-нд эрдэмтэд дахин нэг экспедицэд мордох гэж байна. Энэ удаагийн судалгаагаар амьтдын нөхцөл байдлын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг зорж байна. Энэ нь эндемик зүйлийн тоо толгойг хамгаалахад маш чухал ач холбогдолтой юм. Өөр байгалийн хязгаардах руна гэр бүлийн үйлдвэр хоньны ноосоор дулаан чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэн Орос даяар борлуулж байна. Орчин үеийн Германы тоног төхөөрөмжөөр ажилдаг тус үйлдвэрээс нэрт уран баримлч Дарши Намдаков хүртэл өөрийн загвараар бүтээсэн хүнжил захиалжээ. Жижиг үйлдвэр хэрхэн улсын хэмжээнд танигдсан брэнд болж байгааг дараагийн сурвалжлагаас үзнэ. Энэ түүх Иржиний Кимийн ав Бадмажал Батаеваас эхэлдэг. Ноосыг угаах, хатаах, самнах зэрэг бүрэн боловсруулалтын анхны цехийг тэр байгуулжээ. Өнөөдөр энэ үйлдвэр бүх үйлдвэрлэлийн үндсэн бааз нь болсон байна. Харин жинхэнэ бүтээлч ажил 2 дахь цехэд өрнөдөг бөгөөд энд Иржина нөхрийн хамт ажилладаг аж. Бидэнд энд аль хэдийн угааж боловсруулсан тусгаалan ялгаж бэлтгэсэн ноос ирдэг. Үнээс утас үйлдвэрлээд дараа нь бэлэн бүтээгдэхүүн хийдэг. Голчлон гэр ахуйн нэхмэл эдлэл хүнжил үйлдвэрлэдэг. Манайд хүнжил их эрэлттэй байдаг. Төрөл бүрийн хээ зураг оруулдагч ихэвчлэн ноосны байгалийн өнгийг хадгалдаг. Мөн төрөл бүрийн дагалдах хэрэгсэл үйлдвэрлэдэг. Сургуулийн дөрөнд хувцсыг хөвөн даваагаар хийдэг. Агийн түүхийн идээр зөвхөн дулаан хүнжил бүтээл үйлдвэрлэлээ зогсохгүй. Үндэсний баяр наадмуудад эрэлттэй байдаг брэд хэвийн маягийн хувцас уралдаг байна. Үйлдвэрлэлдээ орчин үеийн шүлжмлийн машин болон ойдлын тоног төхөөрөмж ашигладаг бөгөөд цехийг Иржинагийн нөхөр баясгалан удирддаг. Манайд Германд үйлдвэрлэсэн орчин үеийн Штоль маркийн сүлжмлийн машинд ажилладаг. Эдгээр машин зориул тусгай програм боловсруулдаг бөгөөд түүнийг дагуу ямар ч төрлийн сүлжмэл давуу үйлдвэрлэх боломжтой. Үйлдвэрийн шугам дээр ажиллаж байгаа хүмүүс энэ нарийн төвөгтэй тоног төхөөрөмжийг анхнаасаа сурч эзэмшижээ. Шүлжигчид утасны дамжуулалт, машины хурд, өнгө солилтыг хяндаг байна. Эхэндээ айдастай байсан ч одоо машин бүрийн ажиллагааг бүрэн мэддэг болсон гэж ярьж байна. 3 сарын өмнө ажилд орохдоо би үүнийг хийж чадахгүй байхаа гэж бодож байсан. Маш хэцүү, их хариуцлагатай санагдсан. Харин хугацаа өнгөрөхөд тийм ч хэцүү биш гэдгийг ойлгосон. Хамгийн гол нь утсыг зөв чиглүүлэгчид хийх хэрэгтэй. Үлдсэнийг нь ухаалаг машин өөрөө хийн. Би флаш дискнээс программыг таблетэд ачаалахад машин өөрөө сүлждэг. Тус үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд бус нутгийн хилээс хэдийнэ давж өргөн зах зээлд гарчээ. Нэрт уран баримлч Дарши Намдаков өөрийн эскизээр бүтээсэн зурагтай хүнжлийн тусгай захиалга өгсөн байна. Өөрөө манайд ирж энэ зургийг захиалсан. Одоо энэ загварын хүнжил Москвад худалдаалагдж байна. Энэ нь 140-ийг харьцах нь 200 см хэмжээтэй юм. Эдгээр нь бүгд сүлжмэлийн гогцоо. Бид бүгдийг програмчилж энэ хүнжлийг бүтээсэн юм аа.
Үйлдвэр жил бүр сурталчилгаа, бүтээгдэхүүний баталгаажуулалт болон бусад хөгжлийн үйл ажиллагаанд зориулсан төрийн буцалтгүй санхүүгийн дэмжлэг авдаг. Цаашид үйлдвэрлэлийн хэмжээг нэмэгдүүлж, бүтээгдэхүүний нэр төрлийг өргөжүүлэхээр төлөвлөж байна. Ойрын ирээдүйд тус цех дахин 10 орчим хүнийг байнгын ажлын байраар хангах боломжтой болох юм а. Халимагт Кекшин багш хэмээх ариун ламын дурсгалыг хүндэтгэн дээдэллээ. Сүзэгдэн олон түүнийг буриадын ихтгэлт хамттай зорилдог. Бараг 170 жилийн өмнө таалал төгссөн ч түүний бие шарил үл муудсан хэвээр хадгалагдсан үлджээ. 100 гарын хүрээ түүний дурсгалыг хэрхэн хамгаалж, яагаад өнөөдөр ч хүмүүс адис өрөөл хүртэхээр зорин ирсээр байгааг бид одоо хүрхнэ. Онлинк суурангаас 20 км-ийн зайд орших Чапчачи хэмээх газарт 100 гар хүрээ байрладаг. Энэ хүрээ Сера Жава Рацан нэртэй бөгөөд төвдийн Сера хийдийн салбар гэсэн утгатай. Өнөөгийн сүмийн цогцлборыг 2016 онд зөвлөлтийн үед сүйдсэн хуучин хүрээний суурин дээр сэргээн байгуулжээ. Энд нэгэн цагт Кешин багш буюу Шивэн Давг лам хамбаар ажиллаж байсан юм. Ахмад лам нарын ярьснаар Кекшин багш маш эртнээс бясалгалын замд орсон хүн байсан. Тэрээр чөөрэ хүрээнд суралцаж дараа нь халимгийн тал нутагт номын үйл ажиллагаа үргэлжлүүлсэн гэж би мэднэ. Өнөөдөр хүрээний сахиулагчийн үүргийг Хонгор Лижиев хүндэтгэл сүсэг бишрэлтэйгээр гүйцэтгэж байна. Тэрний идэвхтэй оролцоотойгоор 2013 онд шин сүмийн цогцлборын барилгын ажил эхэлжээ. Хонгор Миняев чинь Кешин багшийн удмын хүн тул энэхүү түүхэн болон удам судрын холбоонд тэрний үйл хэрэгт онцгой утга учир өгдөг байна. Тэрээр гигинт хүн байсан. Гэр бүл зохиогоогүй. Харин түүний ах Голвэ 4 хүүтэй байсан бөгөөд тэдний үр удам өнөөдөр 300 гаруй хүн болсон байна. Би өөрөө Кекшин багшийн 6 дахь үеийн хүн юм а. Кешин багш бурхны сургаалын ёсоор амьдардаг байжээ. Тэрний айлдвар номлол нь лам хуургуудыг оюун санааны хөгжилд, харин энгийн хүмүүсийг дотоод амар амгалан ив зохицлоор дамжуулан өөрийгөө хөгжүүлэхэд урамшуулдаг байж. Ахмад багшийн энэрэнгүй сэтгэл, мэрэгэн ухаан, гайхамшигт үйлсийн талаар олон домог өнөө хүртэл хадгалагдан үлджээ. Эрт цагт ийм нэгэн домог байсан бөгөөд энэ тухай эндээс холгүй ажиллаж байсан үнэ алдартны шашны номлогч Пармен Андреевич Смирнов тэмдэглэн үлдээжээ. Энд байдаг худууд хэрхэн бий болсон тухай өгүүлдэг юм. Нэгэн гигинт хүн тэр нь Кекшин багш байсан бөгөөд нэг худгаас усуудаг байжээ. Тэрээр энэ нутагт залбирсны дараа олон булаг шанд оргилж олон тооны худаг ухагдсан гэдгээ. Энэ түүний амьд ахуйдаа үзүүлсэн анхны гайхамшгүүдийн нэг юм а. Архивын мэдээгээр Кешин багш 1855 онд таалал төгсжээ. Гэвч удалгүй тэрний оршуулгын газрын орчимд тайлбарлахад бэрх сонин үзэгдлүүд гарч эхэлсэн байна. Тухайн үед халимгийн талд морь хулгайлж амьдардаг хүмүүс олон байсан. Нэг удаа тэд буцаж явахдаа хунгарын талд будалжээ. Тэгтэл Кекшин багшийн бунханы орчимд гэрэл асч байхыг харсан байна. Энэ тухайга зайсанд мэдэгдсэний дараа бунханг нээж үзэхэд Кекшин багшийн шарил ялзраагүй хэвээр байж. Үүний дараа тэд цацаа буюу суурга төст шашны байгууламж босгож дотор нь Кекшин багшийн шарилыг залсан байна. Тэрээр буддын шашны ахан дүүсийн адил самади хэмээх дээд төлөвт хүрсэн. Өөрөөр хэлбэл гүн бясалгалын байдалд орсон бөгөөд буриадын ив болгын татсанд буй итгэлт хамт ламын нэгэн адил энэ төлөвтөө маш удаан хугацаанд оршиж байна. Сүсэгтэн олон 100 гаруй хүрээнд байнга ирж мөргөдөг бөгөөд хүрээний орчныг хамтдаа цэвэрлэн догчуулдаг юм. Урс сар хэмээх ариун сарын үеэр сүсэгтнүүд энд цугларч бурхад болон хамгаалагч сахиусуудад мөргөж 100 гарын 9 овгийн суврагыг ариусган ажиллах ёслолд зориулан өргөл барьжээ. Энд мөргөл үлдэхээр ирдэг хүмүүс цаашид чинь уламжлалаа үргэлжлүүлж дахин ирж энэ ариун шагшин орчныг хамгаалан хадгалж яваасай гэж хүсэж байна. Өнөөдөр үнэхээр баярын өдөр байна. Энэ нутаг бол миний өвөг дээдэс аав ээжийн амьдарч байсан газар. Миний эмээ зөвлөлтийн үед энд байнга ирж хийх ёстой бүх зан үйлийг үлддэг байсан. Түүнийг баян гэдэг байлаа. Зөвлөгөө аваад дараа нь манай нутагт ирж эдгээр зан үйлүүдийг энд үргэлжлүүлэн хийдэг байсан юм.
Яшкуулийн дүүргийн соёл түүхийн өвийг хамгаалах үйлсэд идэвхтэй ажиллаж, залуу үеийнхний оюун санааны хүмүүжилд үнэтэй хувь нэмэр оруулсан иргэдэд бүгд найрамдах халимаг улсын тэргүүний талархлыг халимгийн ардын хуралдах төлөөлөгч Араш Манжиев гардууллаа. Маш их хувь нэмэр оруулсан Юрий Бимбевичэд талархаж байна. Кэшн багшийн амьдрал бол бусдын замыг гэрэлтүүлэх гэрэл болж чадсан хүний тод жишээ юм. Тэрний инрэл, ойлголт хязгааргүй байсан учраас үлдээсэн оюуны өвн өнөөдөрч хүмүүсийн зүрх сэтгэлд амьдрсаар байна. Якутад аялал жуулчлалыг шинэ төвшөнд хөгжүүлж байна. Энд зөвхөн глэмпинг бус, үндэсний суц, уламжлалт ахуй соёлтой танилцах бүрэн боломжийг жуулчдад санал болгожээ. Гадаадынхан яагаад Якутыг зорьдог? Мөн бүгд найрамдах улсад хэн хамгийн их аялдаг болохыг хамтдаа сонирхъя. 2020 онд Александра Кардашевская олон жилийн мөрөөдлөө биелүүлж нөхрийн хамт өөрсдийн аялал жуулчлалын баазыг байгуулжээ. Анх уг гэр бүл хоёрхан байшинтай үйл ажиллагаагаа эхлүүлж байсан бол аажмаар тэдний тоог 10 болгож нэмэгдүүлсэн байна. Өдгөө баазын өргөн удам нутаг дэвсгэрт гэр бүлийн амралтад зориулсан жинхэнэ зохицолбор бүрджээ. Энийг дагаад амрагчдын тооч өссөн байна. Гадаад жуулчид сонирхож ирсэнд баярлалтай байна. Манайд Алжир, Нэтхэг, Испани, Англиас хүртэл жуулчид ирсэн. Ийм сонирхолтой хүмүүс ирдэг болсон. Тэдний сонирхлыг юу татдаг вэ? Нааша юунд татагдаж ирдэг вэ? Тэднийг байгалийн сайхан л татдаг да. Мэдээж гадаадын жуулчид Якутын амралтын өвөрмөц угсаатны онцлогийг өндрөөр үнэлдэг. Одоо бол жирийн бранхаус эсвэл глэмпингер хэнийгч гайхшруулахгүй. Тиймээс бизнес эрхлэгчид түүхэн орчинд бүрэн автах боломжийг санал болгож байна. Жишээ нь жинхэнэ Якут балааганд амрах санал танд ямар санагдаж байна? Оросоос жуулчид ихээр ирдэг болжээ. Якутыг ихэвчлэн Москва, Санкт-Петербург, Екатеринбург болон төвийн бусад томоохон хотуудын оршин суугчид зорин ирдэг байна. Эрэлт нэмэгдэж байгаа гол шалтгаан нь бүгд найрамдах улсын брэнд болсон онцлогуд юм. Эси, ах баяр, хүүтний туйл, үндэсний соёлыг сурталчлах ажил зэрэг нь зочдыг татахад бодит үр дүнгээ өгч байна. Мөн якутчууд өөрсдөө ч дотоодын аялал жуулчлалын идэвхтэй оролцогч болжээ. Энэ юуны өмнө голын аялал, байгальд гарах аяллуутай холбоотой. Мөн сургуулийн аялал жуулчлал манайд маш сайн өгдсөн. Сурагчид ихэвчлэн амралтын үеэр аялдаг. Өөрөөр хэлбэл хаврын болон намрын амралтаараа аялалд гардаг юм а. Зарим үед урсгал нь нэлээд их байдаг бөгөөд нэг өдөрт хэд хэдэн ангаар ирэх тохиолдол ч бий. Гэхдээ энэ бол аялал жуулчлалын компанийн байр суурь юм. Харин Александра арай өөр бодолтой байдаг. Тэрний үзэж байгаагаар якутчууд бүгд найрамдах улсынхаа нутаг дэвсгэрээр аялах тэмч дуртай биш. Ялангуяа өвлийн улиралд дулаан бүс нутгийг зорихыг илүүд үздэг байна. Энэтэй маргах аргагүй. Манантай хасах 40 химээс нарлаг нэмэх 20 хим рүү очихыг хэн хүсэхгүй байх вүлээ. Хэрв нутгийн иргэд өвөл манайд олноор ирдэг бол хүүтнийг сурталчлах тогтолцоо бий болох байхаа гэж боддог. Учир нь өвлийн аялал жуулчлал манайд төдийлөн хөгжөөгүй. Ялангуяа дотоодын аялал жуулчлал манай олон улсын үйлчлүүлэгчид өвөл ирдэгч нутгийн жуулчид цөөн байдаг. Александра Кардашевскаягийн аялал жуулчлалын бааз зуны улиралд нийтдээ 2500 хүртэлх амрагч хүлээн авах хүчин чадалтай. Энэ жил бизнес эрхлэгчид энэ тоог 3000-д хүргэх зорилт тавьжээ. Учир нь ийхүү жижиг зорилтуудыг шатараатай хэрэгжүүлснээр нэг том зорилгод хүрч болдгийм байна. Дэлгүүрийн урт дараалал, захим худалдааны огцом өсөлт, мэдрэгч суйрлуулсан бөмбөг, хятадд хөл бөмбөгийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээний 8 эхэлж, улс орон хэдийн тэрбумаар орлого олж эхэлжээ. Хөгжөөнд дэмжигчдийн бараа бүтээгдэхүүн халуун талах шиг борлуулагдаж, албан ёсны тоглолтын бөмбөгийг Гуандун мужид үлдэрлэж байна. Хятад улс дэлхийн хөл бөмбөгийн баяраас хэрхэн ашиг хүртэж байгааг манай хамтрагчдын сурвалжлагаас үзээрэй.
Энэ жилийн хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд рекорд тогтоосон 48 баг оролцож байна. Америк нэгдсэн улс, Мексик, Канада гэсэн 3 улсад зэрэг болж байгаа тус тэмцээн түүхэн дэх хамгийн том хэмжээний дэлхийн аварга болох төлөвтэй байна. Тэмцээний эхний өдөр Бээжин хот дахь албан ёсны бүтээгдэхүүний дэлгүүрт хөгжүүн дэмжигчид олноор цугларчээ. Энд албан ёсны тоглолтын бөмбөгөөс эхлээд зөөлөн тоглоом бэлэгдэл хүртэл төрөл бүрийн бүтээгдэхүүн худалдаалж байна. Би хэд хэдэн дурсгалын зүйл худалдаж авахыг хүсэж байна. Дэлхийн аварга 4 жилд нэг удаа болдог шүү дээ. Энэ жижиг дурсгалын зүйл их гоё харагдаж байна. Цүнхэн дээрээ зүйл бүрт сайхан байх болно. Харин өөр нэгэн худалдан авагч дэлхийн аваргын цомын хуулбарын өмнө сааджээ. Энэ үнэхээр онцгой зүйл байна. Би үүнийг олон жилийн турш нандинг хадгална. Томоохон цахим худалдааны платформуд дэлхийн аваргатай холбоотой бараа бүтээгдэхүүний борлуулалт 150 гаруй хувиар өссөн талаар мэдээлж байна. Тэд тэмцээн үргэлжлэх тусам эрэлт улам нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Бээжингийн алдартай худалдааны бүсэд байрлах спортын дэлгүүрт хөгжүүн дэмжигчид тэмцээнд оролцож байгаа бүх багийн бэлэг тэмдэгтээ өмсгөл худалдан авах боломжтой. Би 2014 оноос хойш Германы жигшээ багийг дэмжиж байгаа. Өнөөдөр л Бээжинд ирээд энэ дэлгүүрээр орж Германы багийн өмсгөл худалдаж авлаа. Ингэснээр хүүхэд насны мөрөөдлөө биелүүлж байна. Спортын барааны дэлгүүрийн мэдээлснээр худалдаалж байгаа хөл бөмбөгийн ихэнх бүтээгдэхүүн Хятадд үйлдвэрлэгддэг аж. Мөн Хятадын өмнөд хэсгийн Гуандун мужид дэлхийн аваргын албан ёсны тоглолтын Adidas Triumph бөмбөгийг үйлдвэрлэж байна. Бөмбөг бүрт өндөр давтамжийн мэдрэгч суйрлуулсан бөгөөд энэ нь бөмбөгний байрлалыг хянаж шүүгчдэд шийдвэрээ илүү хурдан шударгаар гаргахад тусалдаг. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар дэлхийн аварга шалгаруулах тэмцээн цар хүрээгээрээ олон салбарт хөрөнгө оруулалт татах хөшөөрөг болох юм. Мексик, Канада, Америк нэгдсэн улсад болох хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн дан ганц спортын арга хэмжээ байхаа болж спорт, аялал жуулчлал, соёл, нийгмийн салбарыг нэгтгэсэн бүхэл бүтэн экосистем болон хөгжиж хэдэн зуун тэрбум юаний үнэлгээтэй зах зээлийг бүрдүүлэх болно. Жирийн хэсэг гэхэд 10,000 робот. Энэ бол шинжлэх ухааны уран зөгнөл биш, харин Хятадын бодит төлөвлөгөө юм. Хүн төрс роботууд үйлдвэрээс гарч үйлдвэрлэл, логистик, тэр бүхэл айл өрхийн амьдрал нэвтэрч эхэлжээ. Хятад улс төмрийг хэрхэн сэтгэж ажиллаж сургаж байгааг бид төгсгөлийн сурвалжлагаар хүргэнэ. Хүн дүрст роботууд захим орчныг байлдан дагуулж байна. Тэд марафонд гүйж, ширээний теннис тоглож, акробатын үзүүлбэр хүртэл үзүүлдэг болжээ. Гэвч бодит ажил гүйцэтгэх төвшөнд хүрэхэд тэдэнд одоогоор хугацаа хэрэгтэй хэвээр байна. Хөдөлгөөн нь төдийлөн уян хатан биш бөгөөд өдөр тутмын амьдралд олноор нэвтрэх нь алс ирээдүйн асуудал хэвээр байгаа юм. Хэрв хүн дүрст роботууд гэрийн бодит ажлыг гүйцэтгэх тухай ярил урт зам биднийг хүлээж байна гэж бодож байна. Роботын тарих ерөнхийдөө дүгнэх чадвартай байх, даалгаврыг нарийн гүйцэтгэх, мөн зай хураагуурын ашиглалтын хугацаа, ажлын наривчлал, аюулгүй байдлын асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. Хятадд хүн дүрст робот болон биед хэлбэрт хиймэл оюуныг үйлдвэрлэлд төрөвжилсэн байдлаар нэвтрүүлэх үндэсний хэмжээний хөтөлбөрийг эхлүүлжээ. Энэхүү санаачлага саяхан хэрэгжиж эхэлсэн байна. Зорилго нь тун амбицтай гин. Энэ оны эцэс гэхэд роботууд болон тэдгээрийн гол бүрэлдэхүүн хэсгүүдийг бодит үйлдвэрлэлийн орчинд тогтмол ашигладаг болох ёстой. Эдгээр бодит хэрэглээний орчныг нэвтрүүлэхийн хэрээр бид улам их хөгжил цуглуулна. Тэр бүх хөгжил ирээдүйд илүү олон талын чадвартай робот бий болоход тусах болно. Албан ёсны мэдээллээр 2025 онд Хятадд 140 гаруй компани үйлдвэрлэсэн 17,000 орчим хүн дүрст робот нийлүүлжээ. Одоо гол анхаарал нь техникийн хангамжийн үзүүлэлтэд бус, харин робот бодит ертөнцийг хэрхэн ойлгох чадварт төвлөрч байна. Өөрөөр хэлбэл орчныг мэдрэх, бие дан шийдвэр гаргах, ажлын явцдаа шинэ зүйл суралцах чадварыг хөгжүүлэхэд чиглэж байгаа юм. Бид одоогоор бодит ертөнцийг том мэдрэмж болон компьютерийн тусламжтайгаар ойлгож суралцж байна. Роботууд
бодит орчныг илүү сайн ойлгож, түүнтэй үр дүнтэй харилцан ажиллахын тулд өгөгдөл болон орчнонд зөвхөн тогтмол бус илүү динамик байх шаардлагатай. Төлөвлөгөөний дагуу энэ оны эцэсгэхэд 100 гаруй тусгай хэрэглээний программын тусламжтайгаар 10,000 хүн дүрст роботыг ашиглалтад нэвтрүүлэхээр төлөвлөжээ. 6 сар гэдэг урт хугацаа биш. Гэвч хүчин чармаалтай төвлөрүүлж чадах юм бол салбарын инженерийн бодит шийдлүүдийг илүү хурдан олох боломжтой. Энэ нь эргээд үйлдвэрлэлийн бүх шатанд ажиллаж байгаа компаниудын хөгжилд шин түлхэц өгөх юм. Үүгээр өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Ice Global сувгийг үзээрэй. Зөвхөн Монголд төдийгүй хөрш орнуудад болж байгаа үйл явдлын талаар цаг алдалгүй мэдээлэл авах болно. Та бүхэнтэй Гамбатын басанс руу хамт байлаа. Дараах 7 хоногт дахин уулзцгаая.